Ah, ça va, il a 3 жилийн өмнө энэ Америкийн Жоржиагийн их сургууль компьютерийн хичээл заадаг багш имэйл оюуны туслах ажилласан. Тэр нь мэдэхгүй, оюутнууд нь мэдэхгүй. Тэгээд 5 сарын дараа оюутнууд нь мэдсэн. Тэр туслах нь болохоор бол Watson гэж компьютер дээр тулгуурласан тийм туслах. Тэгээд ялангуяа оюутны одоо гэрийн даалгаврыг хийх асуултанд хариулах интерт бол маш их тустай тийм зүйл болсон гэж ингэж үзэж байгаа. Тэгээд тэрийг одоо ер нь бол зөвхөн одоо мессежээр харьцдаг тийм хиймэл оюун одоо тэрийг бийт болгох гэж байгаа. Тийм маягаар ажиллаж байгаа юм байна. Тэгээд энэ чиглэлээр бол ер нь энэ их сургууль бол судалгааны лабораториуд бол ажиллаж байгаа. Та бүхэн тэрийг бас сургуугаар гарч байх хэрэгтэй баха. Ер нь бол багшийн үйл ажиллагаа энэ хиймэл оюунаас болж нэлээд өөрчлөгдөж ийм чиг хандлага бол гарч ирж байна. За би өөрийнхөө энэ намайг ярьж өгөөч гэсэн нэг юг сэдвэрөөг орё. Дараагийнх нь юг гарах чинь слайд. Энэ дээр бол сургалтын зохион байгуулалтын арга хэлбэрүүд одоо юу тэгээд дараа нь энэ сургалцсан дизайн гэдэг юм яахаа ярих юм. Сургалцсан дизайн дээр дараа нь юм ярих баг. Тэгээд та бүхэн мэдэж байгаа ер нь бол яахаа түүхийн бид нэр бас харж үзэх ёстой. Энэ хийгээд байгаа зүйлүүд агшинбл ер нь язороор нэг сайн мэдчих хэрэгтэй л байх. Тэгэхгүй зүгээр ингээд нэг хийсүр юмн дээр ингээд цаашаагаа ингээд яваад байдаг тал би. Ерөөсө бүр Аристотл хэлсэн байгаа шүү дээ. Аристотл юу гэж хэлсэн гэхээр хүн төрөлхтний одоо хамгийн дээд үйл ажиллагаа бол мэдлэг олж авах юм. Тэгэхээр энэ Аристотлын энэ хэлсэн үг бол яваанд бол энэ сургалтын хөдөлгөөр гэдэг юм бий болгоход бол их төлөв зөвсөн байна. Ер нь хүн мэдлэг олж авахын тулд ямар мэдлэг олж авах вэ гэдэг асуудал гарч ирж философийн асар их хэл маргаан болж ирсэн. Тэгээ 1576 онд олон ёсоор одоо карикулум гэдэг хичээлийн агуулгыг одоо оруулж ирсэн нь энэ Францын эрдэмтэн. Дараа нь бол Англид бас энийг хэрэгжүүлж ирсэн. Америкт бол сургалтын хөтөлбөр гэдэг нэртэй юм бүтээлэг бол юм. Джон Бобит гэдэг хүн гаргаж ирсэн ном бичсэн байна. Тэгэхээр энэ сургалтын хөтөлбөр гэдэг бол энийг бол би та нартай тайлбарлаад явах. Энийг та бүхэн мэдчихв. Тэгэхээр өнөөдөр ямар сургалтын хөтөлбөрүүд байна вэ? Бидний хэрэгжилж байгаа бол энэ кредитэд суурилсан сургалтын хөтөлбөр. Өөрөөр хэлбэл модулаар ингээд хичээлийн модул болгоод тэгээд тэрнийхээ зохион байгуулалт, сургалтын үйл ажиллагааны зохион байгуулалтыг хийдэг энэ гол нэг бол энэ кредит систем гэж бидээр их ярьж байгаа. Чадамжид суурилсан сургалтын хөтөлбөр гэж competency based curriculum гэж нэлээд ярьдаг. Эс сүүлийн үед бол яг манайх энэ outcome based curriculum гэж рүү орж байна л да. Тэгэхээр кредит бол сургалтын үйл ажиллагааг зохион байгуулдаг. Зохион байгуулах гол арга. Ерөөсөө энэ өөр 1800 манай сүүлээр энэ Харвард их сургуулийн ерөнхийлөгч Элойт гэдэг хүн анх энэ санааг бол гаргаж ирсэн. Ягаад гэхээр тэр үед бол ийм сургалтын хөтөлбөр энэ төрөл их тодорхой биш. Онц сургуульд үзэж байгаа юм, дээд сургуульд үзэж байгаа юм хоёрын ерөөсөө яг адилхан. Тэгээд тэр хоёрыг ялгах хэрэгтэй болоо. Ингээд ер нь нэг жоохон стандарт гаргая. Багш нарын
хөдөлмөрийг одоо үнэлдэг ийм нэг юм та болоё гэж ингэж хэлсэн ба. Тэгээд Каринегийн сан гэж бид нэр хэлдэг. Энэ Каринегийн сангийн байгуулсан энэ Илхэн Баян Каринеги гэдэг хүн бол багш нар ерөөсөө хамгийн ядуу итгэрт гарахаараа ерөөсөө мөнгөгүй ер нь их ядуур тийм байна. Тийм учраас багш нар зориулсан итгэрийн сан байгуулдаг. 10 сая доллар төгрөгт гаргаад Каринегийн санг байгуулсан анх байна. Тэгэхээр тэр Каринегийн сангаас багш нар битгүүртэй орохын тулд сургууль нь яах ёстой вэ гэхээр сургууль нь тэр Каринеги юнитс гэж Каринеги нэг юнит гэдгийг хэрэглэх ёстой болж байна. Тэр нь бол одоо бидний хэрэглээд байгаа кредит систем багхгүй. Тэгэхээр энэ кредит систем гэдэг бол тэр 1915 оноос хойш ингээд Америкийн ихтэй сургуулиуд бол одоо хэрэгжээд ингээд яваад ирсэн. Тэр кредит системийн одоо 100 жилийн ойгоор нь 2015 онд 1905 онд эхэлсэн гэх 2015 онд чинь юу Каринегийн сангаас бол юм тайлан гаргасан. Тайлан гаргаад. Тэгээд тэр тайландаа бол юу гэж хэлсэн гэхээр энэ кредитийн систем бол одоо өнөөдөр бол бидний хэрэгцээг бол бас зарим талаараа хангахгүй байна. Яагаад гэвэл энэ кредитэд суурилсан энэ сургалтын хөтөлбөр бол ангид суусан цагаар нь одоо хүүхдийн одоо хүүхдийг үнэлээд жинхэнэ одоо юу сурсан, ямар мэдлэг олж авсан гэдгийг үнэлж чадахгүй байна гэж ингэж одоо шүүмжилсэн. Тэгээд маш их шүүмжилтэд дулгарч байгаа ч гэсэн эцэст нь ямар дүгнэлт хийсэн гэхээр харамсалтай нь өнөөдөр бол кредитийг орлох энэ дээд боловсролын сургалтын зохион байгуулалтын тийм систем би болоогүй байна гэж. Энэ чиглэлээр бол одоо олон газрууд бас ажиллаж байна л да. Lumina гэдэг сан бүхэн сайт руу н ороод үзээрэй. Lumina сан бол юу гаргасан гэхээр зэргийн мэрэгжлийн үтцсийн тухай тийм шинэ аргачлал гаргаж ирсэн. Тэр нь гэхдээ бас нэг сайн хэрэглэгдэж чадаагүй. Тэгээд ер нь бол одоо ингээд энэ сургалтын үйл ажиллагааг зохион байгуулдаг кредит системийг бол өнөөдөр юм дэлхийн нэгээр хэрэгжилж байна. Манай орон ч гэсэн энийг хэрэгжилж байгаа. Тэгэхээр манай оронд бол бас энийг бүрэн хэрэгжилж чадах манай ихтэй сургуулиуд өнөөдөр өөр өөрийн кредит системтэй тэр нь хоорондоо одоо кредит солилцоо харилцсан хүлэн зөвшөөрөх ийм асуудал шийдэгдэх үү өнөөдрийг хүртэл явж байна шүү дээ. За Европт болохтой зэрэг бол Их Британь ерөөсөө кредит системийг хэрэглэхгүй явж байгаа. 60-аад оны үед ингээ эргэ харсан чинь ерөөд дээд сургуульд бол маш бага хүн эсэж байсан. Нийт төгсөгчдийн одоо 7 хүн эсэж байсан. Тэгээд бол энийг одоо байдлыг өөрчлөхийн тулд бол нээлттэй их сургууль Open University UK Open University гэдэг байгуулсан. Тэр нь бол бас дээд боловсрол эзэмших тэр одоо хүмүүсийн тоог бол бас 30% хөргөж өгсөн. За ер нь энэ гадаадын томоохон одоо өгсөн улсуудын боловсролын бодлогыг харахад бол их том тийм тайлангууд гаргадаг. Америкчууд гаргадаг. Англид бол Английн парламент бол хэд хэдэн тийм том тайлан гаргасан. Энэ 97 оны Эрингийн өдөрцөн тийм тайлан байгаа. Энэ том ажлын хэсэг бараад энэ гаргасан. Энэ бол их том тайлан л да. Энэ тайлан дээр юу гарч ирсэн гэхээр энэ мэрэгжлийн үндэсний нөгөө шатлсан бүтц.
qualification framework гэж ярьдаг. Тэрийг гаргаж ирэх ёстой гэж. Ингээд бол ер нь бидний одоо гол зорилго нь юу гэхээр эрдэс системийг бол модулаар модул болгож одоо дунд сургуулаасаа дээд сургууль руу ахлах сургуулаасаа дээд сургууль руу шилжих. Тэр шилжилт нь бол их уян хатан болох зорилгоор энэ эрдэсийг тэгж ашигласан. Европын холбооны улсууд бол бас өмнө нь өөр өөр системтэй байж байгаад Европын кредит дүүцүүлэх систем гэдэг ийм системийг бол бий болгосон. Энэ систем бол Европын орны улсуудын хооронд оюутан солилцоо маш их явагддаг, янз бүрийн хөтөлбөр байдаг. Тэр хөтөлбөрүүдэд дэмжих ирэг одоо их уян хатан болох зорилгоор бол ямар нэгэн саадгүй болох зорилгоор бол ингэж кредит шилжүүлсэн. Хоёрт нь болохоор бол Европоос Америк руу одоо оюутнуудаа явуулах бас тэр кредит нэлээд зөвшөөрөх асуудал бас нэлээд төвхтэй байсан учраас түүнийг хөнгөвчлөх ийм зорилгоор бол энэ кредитийг Европын кредитийг хийсэн байгаа. Энэ Монголд бол бид рүү хэлсэн. Монголд бид нэр 90 оны сүүлээр энэ кредит системийг бол хэрэгжүүлж өнөөдөр яваа жил болж байна. Гэхдээ бас энийг бүрэн хэрэгжүүлж за тэгжээд дараагийн одоо шинэ систем нь гараад ирэх баха гэж би үл найж манайхан дандаа тэгж нохо хазарч байна. За кредит системийн хувьд бол ерөнхийд нь учир утгах юм байна. Бүгдээрээ сайн ойлгох ёстой. Тийм учраас би нэг зориуд дахин дахин хэлж байна. За энэний дараа бол тэр чадамжид суурилсан боловсрал гэж юу хургалтын хөтөлбөр гэж гарч ирсэн. За тэр үл юу гэсэн үгээр энэ төгсч байгаа оюутнууд бол энэ үйлдвэрдээ гараад юм хийж чадахгүй байна. Тийм учраас үйлдвэрийн одоо тэр гараад хийх ажлынхан тэр чадамж бүр чадварыг олгоё гэж. Тэгээд дээд сургуулийн одоо сургалтын хөтөлбөрийг боловсруулах тал юм чадамжийг эхэлж тавиад тэгээд тэрний дагуу сургалтын хөтөлбөрийг хийж байсан. За нэгдүгээр тэр хоёрдугаар нь ер нь бол тэнд янз бүрийн одоо 21-р зууны чадамж чигч байгаа. 7 компетенц гээл бас байж байна. Тэрний үүхээр critical thinking, харилцааны соёл, агаар ажиллах, мэдээллийн технологийн чадвар, leadership, ёс зүй, хүмүүжлэн. Тэр энэ чадамжид суурилсан сургалтын хөтөлбөрийг бол яагаад шинжилсэн гэхээр итерхий явц байна. Өрөөний дандрыг яриад байгаа тэр зөвлөн ур чадвар тэр юмнуудыг чинь бас бүрэн өгч чадахгүй итерхий одоо тэр яг төгсөө гараад хийх ажил руу хандуулад байна гэсэн ийм маягаар шинжилж байсан. Тэгээд тэрний дараа бол энэ над яваа буцаад слайд үрдүн цорилсан боловсрал гэдэг энэ юм гарч ирсэн. Үрдүн цорилсан боловсрал гэдэг дээр үл хамгийн гол юм нь бол энэ юу гэхээр төгсөөд одоо ямар хүн төгсөх юм бэ гэдгийг бид нар хэлж сайн харах ёстой тийм үү? Хамгийн гол нь тийм учраас бол энэ дээр бол суралцахын үрдүн гэж learning outcome гэж юм. Энэ юмнууд дээр их анхаарал хандуулж байгаа. Тэгэхээр яагаад энэ хичээлийг үзэж байгаа юм? Дараа нь одоо юу хийж чаддаг болох вэ? Исэн ийм асуултуудыг бол оюутнууд бол анханаас нь мэдчих хэвээр. Оюутнууд бол оюутны зорилго бол багшийн зорилготой нийцэж явах хэвээр. Тэгээ бид нэг юм өрөөс ойлгохгүй. Юу гэхээр оюутан гэдэг чинь өөрөө өөрийн оюун санаатай юм хүн шиг. Бид нэр оюутнаа юу гэж үздэг вэ гэхээр нэг хаосн цамбар гэж бодоод энэ дээр юу ч үчиж болно гэж бод. Үгүй л тийм биш байна. Оюутан чи өөрөө одоо
сэтгэн бодох чадвартай, өөрөө өөрийн гэсэн сонирхолтой. Тийм учраас тэр оюутны сонирхол, оюутны өөртөө тавьж байгаа зорилго, багшийн зорилго хоёр бол нийцэхгүй бол тэр оюутны тэр сургалтын хөтөлбөрөөр ажиллах маш төвхтэй. Яг нэг юм юм байна шүү дээ. Сүүлийн үед би бас энэ чиглэлээр жоох юм үзээд байна. Тэгээд харахад бол сенс байх хэрэгтэй гэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол уг учиртай байх хэрэгтэй. Баярт нь бол минимум байх хэрэгтэй гэж байгаа. Тэр нь ач холбогдолтой байх хэрэгтэй. Тэр сенс make sense болоо минимум байх юм бол тэрийг л хүн хүлээж авдаг. Тэр бол хүний тарихинд үлддэг. Аа, жишээ нь нэг жишээ хэлээ л дээ. Сайхан телевизрээ нэг сайхан кино юм уу? Шоу програм үзье. Сонирхолт байгаа юм. Яг хөө энэ бол учиртай байж болно. Тэр маа нөгөө хүнд чинь хэрэггүй байв. Тэр хүн тэрийг л үзчихээд тэгээд хамгийн дараа бол тэрийг ерөнхийд нь л мэд эргэж санахаас биш детальчлан эргэж санах. Тийм учраас бол хүн өөртөө хэрэгтэй юм та нар өөрсдөө бас бодоод үзээрэй. Өөртөө ашигтай зүйлийг бол маш сайн тогтоож байна. Маш сайн сурч байна. А тийм биш бол энэ сургалтын төлөвлөгөөн дээр байгаа хичээл чинь ямар өчр явж шалтгаантай байдгийг оюутнаас сайн зааж өгөхгүй бол ойлгуулж өгөхгүй бол оюутан чинь бол тэрийг хүлээж авч байна. Ингээд сургалтын үр дүн сургалтанд одоо ихтэй олцохгүй байгаа юм шиг тийм олон түвэнд байна. Энээс биш урах чадахгүй дээ биш. Оюутныг бид нэр чадахгүй юу зарим нь тэгж үзээд зарим оюутнууд нэг заримыгаа болохоор энэ одоо ирээсээ юм суулгах. Тэр бол маш муу хандлага байна. Яг ч багш нар бол энийг л авчин одоо харах ёстой. Одохгүй энэ яагаад энэ багшлахаас суралцход гэж яриад байна вөхөр. Цаагаараа маш их нарийн учир утгатай тийм шилжилт явагдах гэж байна. Энэ шилжилтийг бид нэр бас их сургагоор хүлээж авч хэрэгжүүлэх ёстой юм. Тэгэхээр тэр бол шилжилт яаж явагдах вэ гэдэг чинь багш нараас их хамааралтай. Багш нар ямар бэлтгэлтэй байна уу гэдгээс их юм аа. Тэр дараагийнх нь. Дараагийн слайд дээр орчих. Тэр энэ сулцгийн дизайн. Тэр өнөөдөр бол юуны өмнө багш яаж өөрчлөгдсөн? Багш яаж өөрчлөгдсөнгөө сая бас яриад байна л да. Хиймэл оюун маяг. Хиймэл оюун чахаа. Ер нь бол багш бол хичээл заадаг юм уу? Хичээл мэдлэг дамжуулдаг. Тэр одоо үйл ажиллагаанаас бол чөлөөлөгдөх гэсэн. А багш бол дизайнер байх хэрэгтэй. Сурах процессын дизайнер байх хэрэгтэй. Тийм учраас энэ суралц дизайн гэдэг энэ онол бол гарч ирсэн. Энэ онолын дагуу аа хүн бас нэг юм үзэж харах ёстой. Тэгэхээр ер нь бол сургам заа харахын одоо психологийн сэтгэл зүйн энэ онолууд байгаа шүү. Зам төлөвийн behaviorism гэж байна. Cognitivism гэдэг таны мэдлэг онол байна. Constructivism гэдэг constructive онол гэж байна. Humanism гэдэг бүлэг онол. Social гэж байна. Коннективизм гэж хамгийн сүүлд нэ сүлжээ гарч ирснээс болоод нэлээдтэй энэ онлууд чинь бол яг энэ их өөр үйлдэл байж шээ. Зам төлөвийн онл гэдэг бол хамгийн ихэнд гарч ирсэн онл. Манай 19-р зууны 20-р зууны ихэр. Гэр энэ зам төлөвийн онл гэдэг чинь бол хүний тархинд юу болж байгааг гэдэг мэдэхгүйгээр хүнийг зүгээр гаднаас нь одоо янз бүрийн цочролт өгч өдөөлт өгч зан үйл нь яаж өөрчлөгдөж байна гэдгийг харж ийж тэгээд тэрний үндсэн дээр одоо яах ёстой гэдгийг одоо хатуулсан юм аа. Гэхдээ ихэнх нь бол бас өнөөдрийн хүртэл бичэн дэвлэгдэл байгаа. Одоо зарим нь бол бас
хэрэг судлалын шинжилгээ ухаан хөгжүүлж зарим онлын хүмүүсэл бол бас яхон буруу байсан юм байна гэдэг нь бол гарч ирж байна. Таны мэдхүү онл гэдэг нь бол яг хүний тархинд бодож байгаа, хүний бодох үйл ажиллагаа, сэтгэн бодох үйл ажиллагаа, ой тогтоол энэ юмнуудыг бол бас нэлээд наднаас нь бас судлах гэж үзсэн. Тэр үед бол энэ тархийг нэг сайн нарийн судлах гэж байсан. Энэ таны мэдхүү онлын зарим одоо бас төвшүүлжсэн одоо тэр санаанууд бол өнөөдөр бас буруу гэдэг нь бол бас хагадаад эхэлж байна. Их мэтлэн. Тэгэхээр энэ бол ер нь энэ онлууд бол бас суралцах, энэ суралцахын одоо үйл ажиллагааг цааш нь одоо манай үр дүнтэй болоход бол ихээхэн хувь нэмэр оруулсан. Энийг бол хинч үүсэхгүй. Өнөөдөр ч гэсэн энэ онлууд бол бидний үйл ажиллагаанд бол цаашдаа ч гэсэн хэрэглэгдэж байгаа. Хэрэглэгдэх юм болно. Харин энийг зөв сайн зөв ойлгох ёстой. Эхдээд сургуулийн багш нар бол энэ заа харагдсан хичээл үздэггүй. Тийм учраас л энэ чиглэлээр үл энэ цаашдаа нэлээд гүнзгий үзэж бас ойлгож авахгүй бол үнтэй ажиллаж байгаа юм чи бидний хүнийгээ мэдж таньж зүгээр нэг өөрийнхөө өнгөцхөн одоо ойлголтоор хүнийг өнлж ирээсэ болохгүй. Жишээ нь би нэг жишээ хэлье. Миний одоо санах ойвол хоёр дор айж хоёр хэсэг байна. Нэг нь бол богино хугацааны буюу ажлын санах ой, нөгөөх нь урт хугацааны санах ой. Гэр ажлын санах ойвол ерөөсөй айгүй баг багтаач. Ер нь нэг дөрвөөс долоо гэж байгаа. Ер нь зарим усуд дөрөв гэдэг. Дөрөв юм ийм санагдав. Жишээ нь 10 ширхэг тоо ингээд дурын тоо ингээд зэрэгцүүл тавь бичгээд тэгээ нэг 5 секунд тэрийг хаачихад одоо эргүүлээд одоо ямар тоо байсан гэж бичгээвэл та нар бол ер нь талын бичих чадхгүй тийм л асуудал гарч ирж байна. Та нар өөрсдөө дээр үзээрэй. А тэгвэл тэр 10 ширхэг тоогоо утасны дугаар шиг 3 3-аар нь багцлаад юм 3 4-өөр нь багцлаад тэгээд тогтоогоод үзээрэй. Тэгвэл за багцалж ингэж авах юм бол бас тэр багцсны тоо чинь 3 4 л байна л. Тэгэхээр бас санах ой тогтолч их сайн. Энэ чиглэлээр бол энэ оюун ухааны академийн Хатан Баатар бол маш нарийн одоо тийм технологиудыг бол судалсан байна. Тэгээд тэр бол бас нэг одоо анхаарал хандуулмаар гэж үгүй шиг санагддаг байсан боловч одоо сүүлийн үед бол ингээ үзээд байхад бол бас их сонин. Ер нь бол бас мэдээллийг яаж хүнд одоо тогтоох уу, яаж одоо сурах уу, ойлгуулах уу гэдэг хэрэг тэр арга барилуудыг бас сонирхож үзэх ёстой. Энэ чиглэлээр бол маш олон номнууд гарсан зүйлүүд. Учир нь энийг таавах юм бас гэж үзээрэй гэж би зориуд хэлнэ. Дараагийн слайд харагдсан. За суралцсан дизайны давуу тал гинэ. За би юу хэлэх гээд байна вэхээр хамгийн гол нь яг энэ нэг хэдэн слайдууд бол та бүхэн өөрснөө үзээд ойлгочих нь. Энэ та бүхэнд бол дараа нь оюун багш ярих бах. Би энийг бол нэг нарийн яримаар гоо. Ягаад гэвэл бидний хичээл зааж байгаа арга чинь нэг ингээд нэг факт наримт нэг юм зураг харуулчаад тэгээд дэрийг ярьдаг байхгүй. Ямар ч одоо юу аах одоо бодох юм уу тэр донд хэлцэх юм уу юм байх. Ямар ч бас би ийм юмнуудыг бол ингээд заадаг арга бол ер нь буруу юм аа гэж. Энийн таавахны тэр зэрэн чимдийн одоо асуудал тавьчихад хоёр бүр болоод хоорондоо яриад ингэж байгаа явдал чинь бол бас шин дэвшилтэд арга руу ойрчж байна. Ер нь бол энэ хичээл заадаг чиглэлч нэг педагог. Энийг чинь бол 3 англиар байна л да. Нэг нь дидактик. Одоо бидний миний яриад байгаа энэ
сайд харуулчаад юм хэлээд энийг эргэж асуух гэдэг чинь дидакт юм. А хоёр дахь нь болохоор бол аутентик арга, хөвшилт арга, прогрессив арга гэж яриад гэдгөө шигээд. Тэр нь болохоор жоохон туршилт хийлгэдэг арга. Одоо шинэ арга нь new pedagogy гэдэг нь бол transformative pedagogy гэж яриад байна. Тэр лүү бол бидний шилжих юм. А трансформатив педагоги руу ороход бол энэ Монголын төлөвлөгөө гэж байна. Хүн хүндээ өөр байх. Ганцаарчлан төлөвлөгөө. Яг учраас бид нэр бас хийж байгаа юм. Энэ суралцсан дизайны нэг өөр нэг таа бүхэнд хэрэг болох юм гэж байна. Онлайн хичээлээр маш их хэрэг. Тэр манайхныг ингээ хараад байхад бол яг энэ дунд сургуульд 10 жилийн багш нар хичээл зааж байгаа юм аа телевизээр харуулаа бичлэгийн лекцэд тэгээд одоо теле хичээлээр хичээл явуулаад байна гэж. UNICEF сая судалгаа хийгээд үр дүн нь бол ер нь 40% байна гэж. Зарим нэг юм үзчихв байх. Тэр үл ямар ч үр дүнгүй ашиггүй. Энэ үр өгөөжгүй тийм одоо хэлбэр байхгүй. Манай ихтэй сургуулиуд онлайнаар хичээл явуулж байгаа л гэж байна. Ямар маягаар явуулж байгаа би одоо харамсалтай үзэж чадаагүй. Ер нь тиймэрхүү маягаар явж ивэл энэ бол бас ямар ч үр дүн. Ямар ч асуул энэ суралцсан дизайн гэдэг энэ харагчл энэ юмнуудыг ойлгож авах юм бол аа бүхэн энэ хичээлийн ара өөрөөр тэр сурч байгаа оюутныхаа оюутны давтамж чартаа ач холбогдолтой болгох. Энийг их сайн бодох ёстой. Хийж байж энэ суралцах үйл ажиллагаа чинь бол нэлээд одоо үр дүнтэй болох юм аа. Энэ олон талт оюуны оюун ухааны олон талт одоо байдал гэдэг энэ over the gardener гэдэг юм харуудыг сургуульд ажиллаж байхдаа гаргасан энэ онолгоо. Тэгэхээр хүн бол бас зарим одоо оюун нь бол илүү бусдаасаа илүү хөгжилтэй гэж. Тэгэд тэр хүн өөрөө үйл хэрэг байвал хүлийн зөвшөөрч байгаа. Тэр бол энэ бол зөв батлагдсан гэж. Энэ бол үнэн. Гэхдээ энийг наачаад өөр улсууд суралцсан хев загвар гэдэг тэр вакт энэ төр чинь тийм гаргаад ирсэн. Тэр энэ нь бол бодлаа гэж. Суралцсан хев загвар гэж юм бол байхгүй. Энэ тэр одоо Колбин Андас эхлээл гарсан буруу тийм буруу он байгаа. Тэгэхээр бид нэр бас тэринд бас төөргөж болохгүй юм байна. Суралцсан хев загвар гэж одоо хөгжим цаа хүнд хөгжмөөр нь дамжуул сурхна гэж юм байхгүй. Тийм учраас бол энэ дээр одоо сургалтын суралцсан хэв цавар гэдэг нь бид нэр хэв шинж энтер гэж үчээд байна. Энэ бол одоо сүүлийн үед бол их эргэлзээтэй асуудал болж ирж байгаа. Хүмүүс энэ оюун ухааныхаа бүгдийг нь л одоо ашиглаж байж юм сурна уу гэсэн биш. Нэгээр нь дамжуулж юм уу, нэг нь одоо давн болж ингэж одоо сургана гэдэг. Энэ одоо асуудал байх. Ийм асуудал гарч ирсэн. Энтэй адилхан сүүлийн үед бол энэ тарихны тухай олон мифүүдийг одоо үүсгэж байгаа. Тухайлах юм бол одоо зүүн тал нь тарихны зүүн тал нь хөгжсөн хүн, баруун тал нь хөгжсөн хүн, зүүн тал нь хөгжвөл одоо хэл ус сайтай гэж байна. Ийм юм бас байх. Жохон илүү давуу тал байна. Ганцхан зүүн талаараа хамгийн өмнө явдаг юм байхгүй. Тарих бол хоёр талаараа хоёулаа зэрэг ажилладаг. Тийм учраас бол зөвхөн хэл ярианы одоо төвнөл зүүн тарихын тул байрлалтай. Тэгэхээр энэ мифүүдийг бид нэр багш нар багш хүмүүс бол ялангуяа ойлгож сурмгоор ойлгож ингэж энийг бол нөгөө анхаарч явах хэрэгтэй. Тэгэхгүй одоо иймэрхүү утгаас эдрээтэй маргаантай асуудлаар одоо өөрөө өтерхий үнэмшээд ингэж бас хүнд хичээл заагаад байвал энэ одоо буруу урдунд хүрч магадгүй маа гэж ингэж хэлэх гэсэн юм. Хамгийн сүүлд би энийг хэлээд ингээд би зөвөр цаг болж байгаа шиг юм. Эхлээд босох.